баярлалаа. Тэгэхээр энэ хуулийг бол зарчмын хувьд дэмжиж байгаа маш цаг хугацаа алдалгүй батлах хэрэгтэй гэсэн байр суурьтай байгаа. Тэгээ энэ дээр ажилласан энэ манай дэд ажлын хэсгийнхэн мэрэгжлийн хүмүүс бол үнэхээр сайн ажилласан. Өнгөрсөн 4 жил бас энэ асуудлыг яригдсан. Дандаа аймгаас сонгогдсон гишүүд ороод нийслэл Улаанбаатар хотоос нэг ч хүн байхгүй энэ тэгш байдлыг хангах ёстой гэдэг ажлын хэсэгт нь өөрчлөлт оруулад ингээд явж байгаа. Энэ бол цаг алдалгүй ингээд хилцэгдэх ёстой гэсэн байр суурийг бол илэрхийлмээр байна. Тэгээ нэг үг гэдэг юм аа энэ чимэдгэн үг яг шоргоолжны үүр шиг амьдрал буцалж байдаг асуудал тул үүсч байдаг тэр газар бол өөрөө хороо байдаг юмаа гэд. Өнөөдөр жишээлбэл нийслэл Улаанбаатар хотод би Чингэлтэй дүргээ сонгогдсон тэнд бол яг амьдрал буцалж байгаа газар нь хороо байдаг. Гэтэл хороонд ямар ч санхүүгийн эрх мэдэл байдгүй. Орон нутгийн хөгжлийн сангаас нэг хаяа нэг 5 сая 1-ээс 5 саяын дотор нэг санхүүжилт нэг овсгоотой хороон засаг дарагд нь олдно. Тэрүүнгээрээ нэг 3-4 хүний нэг зам засвар арчилгаан дээр оруулсан шиг ингээд нэг өнгөрдгөлдөө. Тэгэхээр бид өнөөдрийн энэ хуулиараа санхүүжилтийн механизм өөрөөр хэлбэл оновчтой төсөв мөнгө санхүүжилтийн хувьсгал энүүг хийх дээрэс нь оновчтой томилгоо хийх энэ механизмыг хэрэгжих тэр хөрс суурьтай нь суулгаж өгсөн цагт л өнөөдрийн бидний энд яриад байгаа нэг том сэтгэх хол сэтгэж үүсэт байгаа асуудлуудыг 20-30 жил үүсэт байгаа энэ асуудлыг шийдэж чадна л да. Одоо жишээлбэл энэ дээр нэг гурван чухал заалт миний хувьд бол орсон гэж харж байгаа энэ 29-р зүйлд нь нутгийн өөрөө удирдах ёс нийгэм эдийн засгийн асуудлаа бие даан шийдвэрлэх гээд 36-р зүйлд нь иргэдийн төлөөлөгчдийн хурал нь бүрийн эрхийн хүрээнд томилгоо нэр дэвшүүлэх засаг даргаыг огцруулах заварт болоод дунд хугацааны хөгжлийнхээ төлөвлөлтийг гаргах эрхийг өгнө гэд. А энэ дээр бас 21-16-д нь хүний нөөцийн бодлого төлөвлөх бэлтгэх асуудал ингээд орсон байгаа. Жишээлбэл өөрсдөд нь эрхийг өгөх гэд. Энэ гурван асуудлын хамгийн гол шийдэл нь өөрөө гол үндэс нь юу юм гэхээр дахиад л нөгөө оновчтой томилгоо санхүүгийн зөв механизм санхүүжилт. Энэ хоёрыг бид зөв хийж чадвал энэ асуудлыг бид нэг шийдэж чадна. Гэтэл бид энийг зөв хийж чадахгүйгаас сүүлийн 25-30 жил нөгөө ядуурл буурахгүй, ажлын байр буурахгүй, хүн амын 70-аас илүү хувийн нөгөө гэр хороолд бүөн асуудал хүндрэл дундаа амьдрсан хിവэр байгаа. Тэгээ энийг бид засахын тулд энэ хуулийг гаргаж байгаа гэж харж байгаа. Гэтэл бид сайн хууль боловсруулалал үйлдвэрлэл их хурл гаргаад идэг энэ маань амьдралд очоод яг хэрэгжих тал дээр гацчихад байгаа нь нэг цанхүүчлэлт хоёрт томилгоотой холбоотой асуудал байгаа. Бид нэр төрийн албаны тухай хуулийн шинжилсэн найруулгыг үнэхээр төрийн албыг шинжлэе гэж хийсэн сайн ч хууль болсон сайн залтууд орсон. Гэтэл одоо амьдрал дээр очихоор ажиллаа хийдэг хийдгүү сайн ажилтдаг муу ажилтдаг хамаагүй дархлаатай болчоод зарим нь одоо би угаасаа төрийн албаагч дархлагдсан юм хамгаалагдсан юм чингээд 6 сараар жилээр чөлөө аваа явчаад тэр хүний оронд хүн авч чаддгүй ингээд дүүрг яамд үнэхээр хүн цаавч юм гүшүүн 1 минут үнэхээр хүнд байдалд орчоод байгааг бүгд өнөөдөр ярьж байгаа. Тэгэхээр улсын хурлын дээр сая их хамглан гүшүүн хэлж байгаа л да. Томилгооны асуудал ярьж байна. Бид хин сэргэлэн одоо өөрийн хүнээ цөөх байрдаг хүнээ өөрийн танилт талаа томилуулад тэгээ тэр нь очоод завхрал гаргаад байна гэд. Үний нэг жишээ өчигдөр төрийн байгуултын байнгын хороон дээр тэр үндэсний телевизийн толгой болж байгаа телевизийн үндэсний зөвлөлд бас л яг ийм томилгоо хийчихэд бид өнөөдөр тэнд одоо хүмүүс өлсөд эхнээсээ эмлэг твтээд ингэ асуудал үүсээ явж ш. Бид энд нэг сайхан яриа л идэг. Тэгээд яг юм канав тараад хийх дээр буруу юм хийгээд байна. Төрийн их хурлын дарга маш зөвлөж штэ. Энэ их хурл томилгоон дээр хүртэл бид яс зүйтэй шудраг яг сайн менежер тэр сайн удирдагчд ард түмэн тэр олон нийт хүсэж байна. Тэр хүний томилго дээр их хурл хатуу байр сууриа хуулиар дагах хэрэгтэй байхгүй юу? Тэрээс биш ярьчаад хэрэгжүүлэх болохоор нөгөө л цүнх ярддаг танил талдаа хамт олон хөлөө зөвшөөрөхгүй асуудал үүссэн хүний буцаагаад дэвшээд оруулаад ирдэг энэ төр асуудлууд өөрөө За Жамын орлогын зөвхөн ажлын хэсгийн дараа За гүшүүн. За эрхэм гүшүүн оюун чимгийн асуултанд хариулъя. Тэгэд хорооны асуудал хөндөж байна. Яг одоо чимд өгшөө хэлдэг үнэнэлтэй. Ер нь бол баг хороо гэдэг бол амьдрал яг шоргоолжны үр шиг буцалж идэх газар гэж та их оновчтой зүйллээ хэллээ. Тэг үнэхээр бид нар энийг бол анхаарч үзэж байгаа. За Улаанбаатар хотын тухайд бол хороо гэдэг бол үндсэндээ ер нь бол хотхон гэдэг хэлбрээр бол хөгжиж байгаа газрууд. Хэдийгээр гэр оролт ч бай, аль ч бай цааштай бол. Тэгэхээр бол яг амьдрал бол бүр сүулдэ хороо гэхээс илүүтэй бүр хотхнууд дээрээ хөгжиж эхэлж байгаа байхгүй. Гэр оролтын хувьд бол цааштай хотхон хэлбрээр хөгжүүлэх асуудал байж байна.
орон сууцны ороолууд хотгоо хэлбэрээр хуваагдчихжээ. Гэх мэтийн юмнууд байгаа. Энэ хотын хөгжлийн асуудал бол хороотой холбоотой. Хороогоо цааш нь авч үзэх ёстой. За бидний энэ төслөөр шийдэж байгаа юм бол хорооны хэсгийн зохион байгуулалттай байна гэдгийг бол одоо хуульчилж өгч байгаа. Зөвхөн энэ дээр шүүмжлүүд гараад байгаа. Удирдлагын шатлал бас л захиргааны нэг л шат дамжлаг бий болж байна. Гэхдээ энийг бол бид хороогоо бэхжүүлэх үүднээс хийж байгаа. Хорооны засаг даргын ажлын албаных нь хүрээнд ажлын хэсгийн зохион байгуулалттай байхыг нь хуульчилж өгсдөр бол сая одоо хорооны засаг даргын төрөө хэлж штэ том нэгж том одоо хүн амт дээр бол ажиллаж байна, талбар нэг том байна гэж. Тэгэхээр энийг бол бас ажлын хэсэг бол шийдэж өгж байгаа. За дээр нь хорон дээр гарч байгаа хэд хэдэн асуудлуудыг шийдэж байгаа. Сая орон нутгийн сонгуулиас холбоотойгоор хорооны даргаыг жишээ нь бүрэн эрхэн дуусч байгаа хуучин одоо дүүргийн дарга нь бол шууд томилчиж болохгүй болгож байгаа. Сум дүүргийн засаг дарга томилцсоны дараа энэ ажлыг зохион байгуулна гэж зааж өгч байгаа. За дээр нь бас хороодын даргаыг сонгох хурлтааныг одоо мэдгэдэхгүй байжгаад гаражт бусад өөр газар одоо гинт одоо цуглуулад өөрөө хүмүүсээ авцраад хийдэг явдлыг хязгаарлаж байгаа. Тодорхой өдрөөс доошгүй ажлын 5 өдрөөс доошгүй өдрийн өмнө одоо жишээлбэл орсон цугчтай мэдээлнэ. Газрын байршлыг нь хэлнэ. Гэт ингээд жишээлбэл заацсан байж байгаа. Тэгэхээр энэ мэтээр бол хорооны энэ үүсэж байгаа асуудлууд дээр хийж байгаа. За дээр нь бол хорооны чиг үүргийг тусгайлан зааж өгсөн. Ингээд энэ чиглэлд бол асуудлууд бол явж байгаа. За тэрүүн ган уу гişүүн бас миний асуултанд хариулсангүй олон улсын гэрээний асуудлыг яагаад хассан юм бэ гэж. Энэ дээр бол олон улсын эрхцүүч нарын шүүмжлэл гарсан. Олон улсын гэрээ ба хуульч том зөрчсөн тохиолдолд энэ залтыг шууд хэрэглэхэд практик шинжтэй асуудал үүсч болсон шүү гэсэн. Тийм учраас энэ асуудлыг тусгай хуулиар олон улсын гэрээний хуулиар шийдвэрлэх боломжтой гэсэн учраас төслийн 3-ын 2-р хэсгийг хассан юм аа. Тэгээ сая тодруулсангүйгээд мессеж бичсэн учраас би энд нэг хурлын зар мэдэн дээр энд нь хариулж байна аа бас давхар. За байлаа. За одоо эрхэм гүшүүн Лавгийн Мөнх Баатар Жанжин Дээсх Баатар юм.